Hey, what's up, everybody? After season break, Bodak Boys at the stage for cooking. We got some whole lamb. За, манай хоёр мастер юу бодож сэтгэж ирэв? Гэрийн даалгавар өчигдөр өгсөн байгаа даа. Шалгах уу? Шалгана. In our best stew for this episode, Coca-Cola. No sugar. За, хоёулаа зах руу орж ин доо. Манай захны бирж. Та нар бирж гэж мэдэх үү? За, болоо за. Болоо за. Манай болоо эдэн ирж аваад байгаа юм. Аа, ингээд бид хоёр барь. Baby, run! Бодог Boys-ийн цамц одоо хэдэн аймгаар аялсан юм бэ? There we go. We got the whole mutton. За, my boys, good job. За, нэг нэг сонгоод авлаа. Мама. Герман гангаар хийсэн Dolch гээд Монгол брэнд. Энэ яг нөгөө юуны хутга байна? Шулууны хутга. Dolch German style one. Алтынхаас сэргэлсэн ховил эргономик бариулттай, цэвэр ган тул бактери үржихгүй бөгөөд. За, энэ манай монгол залуучууд ингээд ийм брэнд үүсгээд яваад байгаа. Тэнд нэг сонирхолтой хутга харагдаад байна да. Баясагийн барьж байгаа. Нэг өөр. Энэ ангийн зорилттой. Тийм ээ. Тусдаа загвар юм гэсэн. Шир нэртэй. Ингээд зүүх юм байна. Модон бариулттай. Бас барихад хэрэгтэй юм байна. Өстой гоё юм. Одоо гол нь энэ ган сайн байвал тэгэл болчих бас цэвэр. Энэ гол нь тийм шүү дээ, тийм. Ган сайн тэгээд ирээ хурдан алддаг. Энэ их хэвтэх хутга шүү. Ер нь гэхдээ сэлбэнд хуу хэрэгтэй гэж. Хайранд Хайранд юу хэрэгтэй? Хайранд юу хэрэгтэй? All right guys, we got some Dolch brand stuff in here. Let's cut this out. Хонь гулуузаа өнөөдөр бүтнээр нь ямар ч эвдэхгүйгээр цээжин дотор нь нарийн ногоонууд, за бусад төрлийн ногоонуудыг хийгээд, за гадна талаар нь бүтэн хамтлаад энэ нурманд за нэг 5-6 цагийн хувьд болгоноо. Модоор биш, өнөөдөр яг аргалаар. Оо, за. Хоёр утгаандаа аргал. All right guys, let's cut it off. Like a Mongol cut is very special. Look at this. We gotta cut this lamb for the beautiful roast. Check this out. Тодорхой сайхан цэвэрлэчихлээ. За, хуухлаад өглөө. За, хуухлаа. Өнөөдрийн хоолнд орох бүлүү ногоо, нарийн ногоонууд нь ийшээ байж байна. За одоо лахаа амтлах соусаа найруулах. Даргалын утаан шингээд учраас их айхтар амтлагч хийхгүйгээр бага зэргийн амтлагчтай. Энд бас тодорхой хэмжээний мах амтлагч нар байна. Ганц нэг бага зэргийн одоо хар Одоо гонд монд байх шиг байна, тийм ээ. Нунтаг чинжүү байх шиг байна, тийм. Паприка. Паприка байна, тийм. Тэгээ хар перц байна, давс байна. Давс. За, соусанд маань яншуу орно. За, гонд байж тий. За, сайхан жигжиглээд өгөө. Дотроо энэ удаа дан ногоо хийхээр болно. Ногоо. Чулуугүй учраас чулуугүй. Чулуугүй барбекю. За, болсон, ингээд хонины маань амтлах амталгаа маань ингээд болчихлоо. Самсаа. We got a wood fire now. We gotta see the bonfire. Well, it's the Border Boys in the kitchen special tool is a dong. Let's see. Ooh, look at this. This is a beautiful tool, more efficient than others. Is it the cow or a horse? This is a cow dung, man. Cow dung is more efficient than horse dung. This is very traditional feel. Бараг boys dog. Huge. Here we go. Smells good. Make your dishes more delicious. Үүнээс хойш түүнээс цааш гал түлдэг юм зуухтай болчихсон. Одоо хэзээ ч хөрсөн дээр гал түлэхгүй. Like since this time, we've been so friendly with nature. We got some special tools, thick and heavy metal tool. Don't forget this dung. Yeah. За ногоонууд бэлэн болчихсон. Мах маань бэлэн байна. Одоо махаа орох таасуудаа бэлдье. Туслахгүй болохгүй юм. Дараад өг. Wow, the silver chair. This is Boodog Boys silver chair. How we made this. Миний хайртай хонины мах. Come on, guys. We got a lots of veggies filled. Wow, сармис, сонгино, брокколи, манжин, төмс, баклажан, хашуу, мөөг, чинжүү, болон ногоон байх бас тийм. Дээш нь явах. Наач ямар гоё харагдаж байна тийм. Хоёр дахь зөөлхөн байна. If you want to follow us, don't forget the ridges to make on this whole lamb. The mutton is so tender and the knife is so sharp. But Most beautiful thing is here. Yep, absolutely. The most beautiful thing is the sauce. Соусны үнэр бас Сэлгэл сэлгэлж байгаа шиг байна. аятайхан үнэртэй байна. Энэ одоо болоод ирэхээр бүр гоё үнэртэх нь байна. Өнгө нь бас гоё байна. Өнгө бас сайхан болох байхаа. Энэ ногоон чинь нөгөө майлз уу? Майлз. Майлз бол гоё шүү. Тэ. Сайхан сайхан төрчих. Майлз гэдэг чинь монголоор юу лээ? Майлз. А? Майлз. Тийм үү. Oh my goodness. Give it the more massage with the miles, right? Энэ дотор талаар яах юм бэ? Байна. Ээ яа. Сайхан байна. Энэ хаа гуйн салгаж идэх аваас үлгэр мэт амттай болох бөлгөө. За бэлэн болсон уу бойсууд? За эцрүүн сайхан ногоо хийгээд өгнө доо. За ингээд ногоогоо хийчлээ. Одоо хэдүүлээ сайхан бөөгөөд өгье дөө. За боо. За бэлгээ бэлдье да. Өндрөс нүрэхгүй одоо хэмжээнд байгаа нь сайхан оруулаад. Told you. За хараа биз. Яг л шоколад боож байгаа юм шиг л байна. Dung makes your dish more delish. Хулгай тавих юм уу баясаа? Цуд хайр юм байгаа шиг. Тэрийг За мөн үү? Вау. Энийг нөгөө forensic лабораторид өгье. Тэгэх үү. Тэгээд сайхан одоо ингээд биелүүлээд ингээд гаргаж ирээд бас яг энэ динозавр мөн үү эсвэл А тэгсэн чинь нөгөө манай урд айлын хашааны нөгөө хүн гарч ирж ш. Энэ гэхдээ энд үхсэн байх уу яг бол өөрөө. Түүний даа. Энэ одоо харин их л хуучны үеийн юм юмсан даа нэрээ. За энийг хохиргоо нэр. Энэ молтоо шүү дээ. Тийм. Энэ одоо социализмын үед л энэ таяжтай туучинууд чинь. Энэ бол одоо шүү дээ. Өндөр настай. Хэдэн жилийн нас? Энэ маань одоо 4 500 жилийн байгаа. Хөөх энэ ч одоо нөгөө манай Хүннү Сямбигийн үеийн мод байх чи. Энэ тэрнээс хөш гэж юу? Ямар ч байсан 200 жил бол болсон. Зулцхан мод. Тэгээ нөгөө ургасан байдал нэг өрнөцсөн шүү дээ. Тэгээд манай зулзын нарсан ой гэж нэг ийм сайхан нарсан ой байдаг. Энэ бол одоо Тужийн нарсны төгсгөл. Монголд бас ийм сайхан нарсан ойнууд бас хэд хэд бий. Тэгээ тийм олон бас биш. Хэдэн мянган жил одоо яг өөрийнхөө өнгө төрхийг хадгалсан ой бол энэ. Тийм учраас яг Дархан дээрвэл зулзын нарсан ойд ирж амарч болно. Жишээ ингээд Дарханы замралтын одоо ийм зуслангийн бүс нутаг байна. Тэгээд хүмүүс бас энэ хог могоо ингэж хаямааргүй байна. Аа наадахыг авна шүү. Ингэж хог могоо хаямааргүй байна. Тэгээд сайхан цэвэрхэн аялаад, цэвэрхэн буцмаар байна. Байгалаа яг байсан чигээр нь үлдээмээр байна, тийм ээ. Бойсууд бол үргэлж хог цуглуулад буцаагаад аваад явдаг. Хамгийн гол нь сайхан цэвэрхэн бай орчиндоо. Тэгээ энэгээр тийм хог хаяа. Oh no. Энэ бол одоо энд 10 20 жил болж шүү дээ. За баяр хүргэе. Болсон уу? Аргалын утаанд бүргэлсэн процессыг төрсөн бие. Аргалын утаанд нормолсон. Аа одоо За одоо үнэр сорилж шүү. Тийм одоо зарим юм. Lovely. Look at this. Oh. За тэгээд идэв. Тэгээ. Өнөр бол гоё юм тий. Чи юу амруугаа хийчих? Та идэхгүй. Гоё идээд ах юм. Хөө юм чи. Маш. За энийг хайхандаа өргөе. Хайхан. За амсахгүй да. За амсъя. Дараа бараг хуухтай юм шүү. Look at this soup juice. Дотор цайраа. At least Яараа. You got the meat. I would say again, my mouth is in heaven. Ногоон сонгоно. Yum, yum, yum. Гуяны хэсэг чинь. Мм. Алийг над гуяны хэсэг гэж байгаа вэ? Хоп, сэлэнд нь сайхан дүүрээд дүүрлэг хийгээд Эдний хашаа. Муутай. Baltic Boys Meat Party, Ocean Grill. Мм. Хо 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 хо. Али залуу минь наадхнаас нэг дорвитойхон хотлоод өгөөч. Мах, сүүл, сонгино. Надад юу вэ? Мах, сүүл, брокколи. Love it. Perfecto. Далайцтай мах шарж идэнэ гэдэг чинь ийм байх та. Нөө бурхан минь энэ сүүл гайхамшиг болж. Шүлэнд нь дүрж байгаад идэх ямар гоё гэж. Аль байна. Өөр юу хэлмээр байна? Voice no words. Манай хоёр мастер яг чимээгүй байгаа тийм. Идээд ерөөс ямар ч зам. I would say this is technically mutton grill, smoked. Technically, both the boys did it. We got some grill smoke and And roast, roast mutton. Whole mutton. All that jazz. Сайхан байлаа. Амжилттай юу? Амжилттай. Гэртээ хашаандаа зугаалган дээр хээр хөдөө гадаа ресторанда тий Дуртай үедээ. Дуртай үедээ хаач ингээд үзээрэй. Туршаад үзээрэй. Янзын гоё болдог юм байна. Энэ галын юм амт байна тий. Тийм байна. Аймар гоё. Өвчүү. Өө, нааш, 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 нааш. Наад Йоо, чинь энэ яагаад энэ өвчүү хэрчихгүй байна? Та нар. Наа өвчүү чи юу вэ? Хүндэр нь зүгээр сэрдэж штэ. За болно. Oh yes. Тэгээд одоо жоохон шүс хэрэгтэй байна. Ээ нараа. Хүү. За. Гулгууллаа. Гулгуул залуу минь. Маа наргийн мөх. Oh. Oh. I love brisket. Lovely. It was a great day. We did it. Манай зураглаач аймар өлсөж байгаа юм байна. All right, come over. Have some fun here, boys. Come here, come here. За за баярлалаа баяртай. За баярлалаа. Take it easy. Peace out.